Монгол үндэстний Дээжингээс Москвагаас асуух. Бидний хөшөөл дарах тийм явдал шууд хизээш дахид дохоохгүйгээр бид эрхчлөөг олж авсан. Энэ 90 оны эрхчлөөг авчирсан улс төрийн хүчин рүү, тэдний гишүүд рүү, Монголын хувь хүмүүр рүү ичгүүргүйгээр дипломат ёс зүйн адлаж, дипломат ёс зүйн алдаж, дипломат аруншингаан алгарлаж Монголын эрхчлөө рүү халдгаж оролцсон харгас дарангуйлал авраан даргаж усрамг мэдүүлэг хийсэн энэ хуучны зөвлөлт хөндрөө тулсын КГБ-ийн Мишенский онлороо Монгол хүнтэй харьцах гэж оролдож байгаа Азизов таныг би шулуухан хэлэхэд нэн даруй нутгуурыгаа бүтсэн дээрээ гэж хэлэх байна. Яагаад гэвэл Монгол хүндэр эрхчлөөгөө олж авсан юм аа. Тийм учраас бидний эрхчлөөрөө бүтэн хар шалгаан дүрээдрээ та эсвэл та дипломат өссөн надаар хэлэлцүү нийтийн дэлхийн улс орн хоорондын харилцагтаа аль нэгэн улс үндэстний болон үзэл суртлын үзэл санааны хувьхны эрхчлөөний тусгаар тогтнолроо алхахгүй байх ёстой. Харин одоо эв нэгдэл зөв объектив хандлагыг рационал үйлсээр харуулах ёстой гэсэн тийм үндсэн дэлхийн даяар би өнөөдөр та харж байгаа бах Польшоос бусад орнуудаас энэ дарангуйлагч Путиний аварийг хамгаалсан элчин сайдууд нутгаруугаа буцах тийм одоо буцаж байгаа тийм ээ буцах тийм илгээлтийг аваад буцсаа тийм учраас та одоо нутгаруугаа буцсан дээр юм байна гэж би одоо хувь хүний хувьд үзэж байгаа. Би аль нэгэн одоо тэр засгийг төлөөлөөгүй шүү. Хувь хүний хувьд үзэж байна. Таны мэдрэгдлийг би хараад Твиттер дээр жигсэн 24 цагийн дотор харья гэж хэлсэн хүн би байна. Тийм учраас энэ харилцаа зогсоо, энэ буруу үйлдэл зогсоо чадахгүй бол харья л гэж хэлэх байна. Нөгөө талаар монголчууд эрхчлөөг дээдлдэг учраас энэ дайн самууны эсрэг байгаамаа бид нар. Ялангуяа Путиний харгислын эсрэг байгаамаа. Монголчууд 1911 оноос хойш 101 жилийн турш амьдрахдаа хамгийн сор олсон хүмүүсээ зөвлөлтийн Мишинскийн КГБ-ийнхний гар хөлөөр устгуулсан юм аа. Тэгж дахид шилдэг зэхэтнүүдэн шилдэг сор олсон охид хүмүүдэн бид та нар дарангуйлуулахгүй, та нарыг устгуулахгүй. Тийм учраас монголчууд эрхчлөөгөө дээдлэн, хувь хүний эрхчлөөг дээдлэн, монгол хүмүүрийн эрхчлөөг бүү халдаа та. Тийм учраас Азиз зогоо таныг одоо хүндэтгэлтэйгээр хэлгээд гэр лүгөө хавсан дээрээ гэж одоо би хувь хүний хувьд хэлэх гэж өндөр юм аа. Энэ төрлөө зогсоолог би дэмжиж байгаа юм аа. Харгислыг би дэмжихгүй, харгислыг би одоо зогсоо гэж шаардах эрхтэй эрхчлөөд орны эргэн байна. Тийм учраас та одоо оюун ухаантай хүн би үгүй юм бол толгойлон бодож таны дахиад гаргасан мэдрэгдлийг харгас айлгсан сүрдүүлсэн байлаа. Монгол хүн бүр айхгүй, монголчуудыг айлгана гэж байхгүй Азиз зогоо. Дайм ба дан хайх. Орс Монголын яг энэ хүн дээр яриад шүү. А гэтэл одоо тийм ээ Орс Монгол тийм ээ. Гэтэл Америк энэ гурван үндэстэн Москва Монголын асуудлыг шийдэхгүй. Бүх насаараа Монгол улс тохиолдсон. Бинзэ ямар нэг зүйл бодгоо. Бидний асуудлыг шийдэхгүй. Монгол улс тохиолдсон. Сосор оронгой би танаас асууя. Яс мэйкер одоо. Бидний юу хийх вэ? Бидний засгийн 20 юу хийх вэ? Тэрийг шийдэхгүй. Ардсан Монгол улс. Ардсан Монгол улс. Би нэг зүйл хэлэв. Яг энэ хоёрыг мэдрэл харсан өгдөр. Гэхдээ Азийн хаан одоо бодож байгаа шүү дээ. 20-30 жил. Азийн хаан, Азийн хаан. Хаан, Азийн хаан. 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 Хаан. Азийн хаан. Азийн хаан. Азийн хаан.